За. Нутагт намар ирсэн сайхан байна. Ногоо эрт ургаж үнэн цүү ороод хүүхдүүд маань энэ жил амралтаараа ирээд сайхан байна даа. Хүүхдүүд маань буцах болдог хүүхдүүддээ юу гэдгийг бэлээ, халуун намраар амьтан муулал тайн биш. Яа даа байж. Энд ч одоо хэн ирж байна вэ? Аа, манай нутгийн ганц дүлий. Энэ ойрд үзэгдэхгүй байсан өнөөдөр өдрөө олсон юм шиг ягаа манайх руу ирэвэ. За, энэнтэй хэл нэвтрэлцэх гэж лүд болно доо. Юу гаач ярих юм бэлээ? За, сайн уу? Сайн биз дээ би энэ. Саарл өнгөтэй дээл өмссөн. Аа, ингээд байдаг золиг л доо. За, чи сайн. Аа, сайн сайн гинэ. Ингэхгүй бол энэтэй хэл нэвтрэлцэхгүй. Удахгүй одоо цагаан сар болно. Харин тий. Ингэсгээл бид хоёр болчдгийг. За, чи ойрд манайхаар үзэгдэхээ яагаа вэ чи? Завгүй завгүй. Холоос зочин ирээд манай охин ирсэн. Огт нь бариад. Вэ манай охин Америкт сурдаг охин хүүтэйгээ миний ач хүүтэй хамт манад ирэхгүй юу? Тэгээд энэ ажил ихтэй танад очиж олон юм ярих тийм зав алга. Хаанаас ирсэн ээ? Америк, Америк бүр хол. А, алшаагаас уу? Алшаа чинь ойрхон, тэрнээс бүр цаашаа бүр хол байхгүй юу? Тэр хол Америкаас онгоцоор ирээд машинд суугаад тэгээд мориор унаад тэгээд ингээд ирэхгүй юу энд? За, чи битгий худлаа яриад байг. Алшаагаас цаашаа газар нутаг байдаггүй юм гэлээ. Алшаагаас цааш юу ч байхгүй хов хоосон гэж байгаа ч тийм надад хүн хэлсэн. Аа, чиний чих буруу сонсчээ. Бүр Америк гэж хол газраас миний охин ирэхгүй юу? Ой, тэр манай хоёр энэ орж ирлээ хар. Миний охин ирсэн штэ. Миний ач хүү ирсэн. Яаж ир миний? Яасан чи? Бид хоёр бараг өнөөдөртөө нутаг буцах юм шиг байна шүү. Өнөөдөр буцна гэж юу? Яагаад гэж тэг шийдвэ? Аа? Үгүй яах вэ, тэгэл одоо нөө пиамо бүтчүүлгээ явлаа штэ. Аа, билет нү? Тийм. Аа, зөв. Хой, энэ нэг юм, энэ нэг 300 нарын солилтоо. Энээс чи адуу мал үргээд байх юм. Дээл өмсөг. Мэдүү? Дээ. Аа, золиг. Mother, mother. Ааш, монголоор яриарай чи. Horse, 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 horse. Аава. Чи монголоор ярина шүү чи. Та энд нэг морь унуулаацгал та. Унуулнаа, унуулна, унуулна. Хуулуурчингөө надаас гуйлаа нэг санааг нь амраагаацгал та. Чи монголоор ярьж байж морь унана шүү, мэдүү чи. No, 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 no. Монголоор яриарай чи. За. Би ийшээ орж хувцаснараа бэлдээдэхье за юу. Mother, mother. Хааш. No, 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 no. За, нэг энэ манай ач хүү штэ одоо. Анх удаа ачаа харсан. Энэ чи Америкт байдгийг байхгүй юу? Энийг хэл ам нь ойлгохгүй юм чи юу яваад орчваа хөөе. Харин тийм гэ. Энэ чи одоо Америкт төрсэн хүүхдээ аав нь Монгол, ээж нь Монгол. Тэнд төрсөн монгол хэл мэдэхгүй. Англиар ярина, Америкээр ярина. Үгүй чи одоо тэгээд Монгол хүн байж монгол хэлээ мэддэггүй гэж бас байдаг аа. Үгүй харин тийм гэ. Чамайг эхээс төрөнгүүт чинь хурга ишигтэй хамт гашаанд байлгаж байгаад гаргаад ирэхээр чи майлнаа да. Аа. Чамайг төрөнгүүт чинь тугалтай хамт пүнзэнд чоочилж байгаад гаргаад ирэхээр чи мөрнөөд. Аа, тийм. Аа, бас тийм байж шүү. Тэрнээс ялгаа байхгүй. Би одоо энэнд монгол хэл зааж байгаа. Монгол хэл зааж байгаа. Харин тийм ээ. Чи юу? Тэгэхгүй яах юм? Жамшиг багштай байгаад энэ хүн одоо яаж монгол хэлээ сурах вэ? Үгүй ядахнаа. Өвөө эмээ аав ээж тэмээ ямаа хонь үхэр гээд зааж өгдөг юм байгаа юм. Аа. Энэ чинь ном оке гэхээс өөр юм мэдэхгүй юм тийм юм шүү дээ энэ чинь. Аа, за. Тий. Тэрийг зааж байгаа юм. За. Тий. Зөв. Ер нь монголчууд чинь монгол хэлээрээ ярих чинь сайхан шүү дээ. Өөр юугаар ярих юм? Тийм. За. За би гэр лүүгээ явлаа. Би ер нь одоо ойрд би ажилтай. Аав. Өө яа миний хөө. За алив. Би хот ороод пиогоо авчиад ирээ нүү чинь гарцсан гэж. А одоо бэлэнд гарах юм уу? Аа за. За тэг хурдан яваад. Ээжийнхөө. Энэ яах гээд байгаа юм? My baby. Mother. Аа хойш. Дээшээ зогс. Дээшээ яв. No, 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 no. Наа чи наа. My baby. I'm going soon. I'm okay, bye. Чи монголоор яри энэ хүүхэдтэй. За минь яах? Би чамайг монголоор өсгөсөн. Хаан төрсөн чи хамаагүй энэ чи монголоор ярих ёстой. That's your grandfather, your Mother. children, okay? No. За явлаа явлаа аав минь. За чи яваа тэр юмаа бүтээ. Хааш. Хааш. Mother, no, no. Жавч. Чи бага хүүхэд битгий золиод байлаа. Аятайхан даад наад хэл ам хичээлийн заагаад байж үз. Би эргээд ирэм за би нэг гэр лүүгээ явчаад ирье. Хээ. За а ямар юм мадаа байд гэж. Хааш. Ча ча. No, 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 no. За минийхөө. За хоёулаа одоо хичээлээ эхэлнэ дээ. Хичээлээ хийе. Би чиний юу вэ? Би хэн бэ чиний? А? Би Би чамайд хэлж өгсөн хэн бэ? Овоо. Аваа? Овоо. Овоо юу? Овоогоо чи овоо болгоод ороо! Яа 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 яа. Өвдөхөөр яа яага мэдээд байгаа биз чи? Би аваа байна уу? Аваа гэдэг чинь тэр уулын ороо дээр байгаа юм чи аваа гэдгийг. Би чиний юу? Өвөө өвөө. Зөв. Өвөө. Би чиний өвөө. Okay. За окей чи монголоор яриараач. За. Монголоор ярина ш. За за. А за гэж за ингээ монголоор ярина ш. За сайн байна. Би чамайг монгол хэлээр заасан үгээ асуугаад хэлэхгүй бол би ёо ёо болгоно мэд үү? Яа яа. А ёо ёогоо мэдээд байгаа маа энэ. За минийхөө энэ юу вэ? Энэ юу вэ? А наадах чинь чамд байна. <laughs> Юу гэдэг лээ, юу гэдэг лээ? Юу гэдэг вэ? Энэ юу? Юу гэдэг лээ, юу гэдэг лээ? Юу юу? Ланто. Яа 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 яа. Яа. А ёо ёо яах вэ чи? Энэ юу? Би чамд бүтэн сар заалаа. Энэ юу? А? Юу гэдэг лээ, юу гэдэг лээ? Юу вэ энэ? Юу вэ? Яа яа. Яа яа яах вэ чи? Энэ юу? Аландаа. Аландаа юу? Аландаа юу? А? Аландаа юу? Яа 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 яа. Аландаа юу? А? Би чамайг аландаа гэж зааж ирсэн. А? Монгол улсын нэгийг алах ёстой юу чи? Энэ юу? А? Юу? Юу гэдэг лээ, юу гэдэг лээ? Юу вэ? Гар. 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 Окей. Гар. Окей, монголоор ярина шүү чи. За за за. За зүйтэй минийхөө. Энэ чинь гар байхгүй юу? Энэ гараар чинь бүхнийг бүтээдэг юм эдвүү? Гар гар гар. Гар. За зүйтэй. За минийхөө тэр амьтан харж байна уу энэ том. Дээр хоёр бөхтэй. Энэ ямар амьтан бilээ минийхөө? Өвөн зааж өгсөн дөө. Хоёр бөхтэй энэ том. Тэр юм хэвээд зогсож байгаа. Аа. Юу гэдэг лээ, юу гэдэг лээ? Юу гэдэг вэ? Ямар амьтан бэ? Юу гэдэг лээ, юу гэдэг лээ? Ямар амьтан бэ? Үлэг гүрвэл. Үлэг гүрвэл. Аа, үлэг гүрвэл. Юу юм бэ? Юу юм энэ? Харин юу юм вэ? Юу вэ? Тэмээ. Тэмээ. Зөв. Энэ чинь тэмээ. Тэмээ ойлгов уу? За тэгвэл тэрний наан нэг ийм хоёр эвэртэй жижигхэн эндээс хахалтай амьтан байна уу? Тэр юу? Мэднэ штэ би чамд сайн зааж өгсөн чи олон гуйдуулсан да тэр наан байдаг эвэртэй амьтан. Юу гэдэг лээ? Юу гэдэг лээ? Юу вэ тэр? Нохой. Нохой юу? Яа юу вэ? Нохой эвэртэй байдаг юм уу? А? Юу гэдэг лээ? Юу гэдэг лээ? Ямаа. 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 Чи энэний сүүг уусан штэ. Сүү уудаг аа. Ямаа, ямааны сүү чи уунаа. Том болно. Ууя. Ууя. Зөв. Яагаад л хүүхэддээ үр ачаа зодоод байна да одоо чи. А яах вэ? Бид хоёрын хичээл эхэлчихээд л байгаа юм тэр. Ээ чи одоо тэгээд Яа яа. Чи яа яа болсон зодоод чи хүүхдээ чинь ивэр чи над хэл усаа зааж болдог. За одоо чамд шалгуулна. За минийхөө энэ хүнтэй золго. За. За яг уу яг уу чи Золгоо! Чи золгохгүй Би юу? зодохгүй, би зодохгүй, зодохгүй. Золго. Золоо. Золоо. Аа, би чамд заасан даа. Цагаан сараар өвөөтэйгөө яах ёстой билээ? За, амар байна уу миний хөө. Муа. Муа. Амар байна уу миний хөө? Яах вэ? Яах вэ? Чиний хүү юу байна? Энэ чиний хүү юу? Битгий чи. Хүүхэд аяар хаяар чи битгий зодохоо урдуур. За. Яа яа. Яа яа яах вэ чи? За энэ. За Монгол хүн чинь ингэж суугаад за суугаарай. Монгол хүн шиг суугаарай. Хой. Нохой та хоёр яадаг билээ? Хой. За яах вэ? Сахар цус байна уу? Мал дүрэг тарган давтай юу? Сайхан цус байна. Хойш. Чи яагаад хүний хөөргөө өсч чи? Өг буцаагаад үнэрлээд өг. Хөөргийг өг. Буцаагаад өг. Буцаагаад өгдгээ тий. Хойш. Идэх нүү чи? Хойш. Ингэж болдоггүй юм хүүхэн чи. Ингэж болдоггүй юм аа. За за. За ер нь шалгалтанд унах нэ. За минийхөө энэ юу вэ? Энэ ингээд юу вэ? Энэ хар даа. Юу вэ? Энэ. Юу гэдэг билээ? А юу вэ энэ? Юу гэдэг билээ? Юу гэдэг билээ? Сармагч. Сармагч гэнэ. Миний насаа нааж чи би сармагч гэж хэлээгүй юм. А? За яг вэ чи бас зөв шүү. Юу? Хүн чинь юу гэдэг билээ? Хүн чинь сармагчингаас гаралтай гэж ярьдаггүй юу? Аа. Тэрийг яриад байна шүү дээ. Бас тийм шүү. Тий. Бидний өвөг дээдс чинь сармагчин гэж явдаг байх шүү. Ухаантай байж. Хөө тэрийг нь мэдэж байна гэж юу? Яриад байна шүү дээ. За. Оо миний хүү сайн сайн сармагчин мөн мөн гин шүү. Ер нь сармагчингийн өмнө дараах л амьтан дөө. Сармагчин болгоод зогсоорой чи. Наа чи сармагчин дүлий сармагчин. За сармагчин болж ийн заяа. Би тэгэхдээ сармагчин биш юу билээ? Сармагчин одоо биш. Дараа нь юу билээ? Одоо яг байгаа нь юу? Хэн билээ би? Одоо яг байгаа нь юу? Юу гэдэг билээ? Юу гэдэг билээ? За харин юу гэдэг? Юу вэ? Чоно. За чи чон. Чи миний найзыг чон чон болгоо ажиллаа. Байг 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 байг. Ёстой. Энэ чинь энэний бас зөв. Ямар юм нэг байдгийг? Гүү чи. Нууц товчоон дээр юу гэж бичсэн байдаг билээ? Юу гэж бичсэн? Монголчууд чинь бүрд чинь гуай марлаас их гарвалтай гэж ярьдаггүй юу? Аа. Тэрийг ярьж ш. Өө тэрийг энэ муу мэдлээ гэж юу? Тий. Энэ чи ухаантай байна уу? Чи бид хоёроос илүү ухаантай байна өө. Гуай марал бүрд чонын удамт гэж ярьдаг шүү. Тий, тий. Хөөе чи мэддэг юм уу? Өө муу золиггүй энэ чи яасан тэгвэл өвөө зодохгүй аа. Өвөө нь одоо зодохгүй. Чон зөв зөв чонны гаралтай. Чи гарлыг хэлээд байх юм. Чи яг одоо байгааг нь хэл дээ. Одоо яг байгаа нь юу вэ? Яагаад? Би энэ настай хүн шүү дээ. Хэм юу гэдэг билээ? За хэл. Юу гэдэг билээ? Юу гэдэг билээ? Одоо яг байгаа нь юу? Сайн хар, сайн хар. Өтөө. За ястаа одоо за ястаа Одоо зодно. Одоо зодно гэж. Чи чи Яа яа. Энэ өт байна уу? А? Өт байна уу? А? Настан. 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 Зөв. Зөв миний хөө. Нэг өт болгоод ахтаа яах вэ? Настан. Зөв миний хөө. Настан. Аа. Зодоод байвал хэл ороод байдаг юм аа энэ бас. Та хоёр өөрсдөө над ухаанаа олцгоо. Би одоо харих минь өтөн явъя. Өтөн харъя. Явъя. Чи Баяртай. Хоош. Өтөө. Хоош. За баяртай баяртай. За. За шалгалт гайгүй шүү минийхөө. Өвөө. Өө. Амаръя. Өө амаръя гэнэ. Өө Яа яа. Өвдөхөр яа яа гэнэ. А зөв. Өвөө. Оо. Сүү ууя. Хөө тэгэлгүй яах вэ? Миний хүү сүү уулгүй яах вэ? Зөв, маш зөв ярьж байна. Сүү ууна. Тараг идье. Тараг идэлгүй яах вэ? Энэ чинь багасаа өвөө нь бас тараг идээд өссөн шүү дээ. Айраг ууя. Зүйтэй миний хүү айраг уулгүй яах вэ? Архи ууя. А чи архи уух уу? Чи Үгүй өвөө, үгүй өвөө, яа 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 яа. Би чамд архи уу гэж заасан уу? Талын хар ууя. Талын хар уу. Яа яа. Талын хар. Би чиний хонгоны махыг бүр авч иднэ ер нь. Үгүй уухгүй уухгүй. Архи. Уухгүй. Сүү ууя. Сүү уунаа. Зөвдөө миний хүү, за зүйтэй. Маш сайн байна. Манай Миний хүү. За яа миний хүү, нөгөө плед Унаа хүрээд ирлээ шүү. Бид хоёр одоо ингээд нутаг буцъя даа. Одоо юу? Тэ хой аав My baby. Okay. Аав нь магшуул юу өгч явуулах уу яах вэ? Нэр хонь гаргая. Шиг аав минь. Тэр чинь халуун зунаар зүгээр замдаа өмхрээ заваарсан юм байна. Одоо бас Би ороод хувцас хунараа аваад ирье за юу. Одоо явлаа гэж юу та хоёр минь? Минийх одох. Е бурхан. Миний бондгор хүү явах нь хой. Хүүш. Хой. Минийхөө. Чи явах нэ. Өвөө нь одоо хүүгээ зодсоор байгаад явуулчлаа да. Өвөө том болохоор эргээд ирнэ штэ миний хөө. Тэгэхээр өвөө нь байхгүй бол өвөөгөө битгий хайгаарай. Өвөө нь чамд энэ сайхан адуун сүргийг үлдээсэн байна мэдэв үү? Одоо шууд ингээ явлаа юу? Унаа ирсэн байна аав минь түрүү. Дараа жил ирнэ штэ бид хоёр. Өө миний хүү явах нэ. За миний хүү сайн яваарай. Миний хүү энэ дээлээ очиод өмсөж байгаарай. Тэгэхээр чи чамайг хүн Монгол хүн гэдгийг шүү. Энийгээ өмсөж байгаарай за юу? Хичээлд нь өмсөж болох болов уу? Болохгүй штэ аав минь юу яриад байгаа? Юу гэж тийм бэ чи? За миний хүү энэ манай Монгол босоо үсэг чинь сүлжээнд орчихсон. Өвөө нь ингээд саахал дайлын хүүхдүүдийг авчраад ингээд сүлжээгээр хүүгээ хараад хүүтэйгээ ингээд харьцаад уулзаад байна мэдэв үү? За минь дээ ямар за яваарай. явъя явъя. За хүүгээ зодсоор байгаа л за миний охин. Хойдон зун ирэхгүй дараа зун чихнэ ирээрээ. За юу. За өвөө нь Марийг хараад байж. Сайн Түрүүлж сууж байгаарай өвөө. Яа, сайн яваарай миний хүү. Сайн сууж гинэ өвөө нь. За дараа зүүн газрын үл чи. За миний хүү яваарай. За аав хүүгээ санан за санахгүй. Санахгүй миний хүү яв. Тэдээ тэргүү үүрэн доторх дэгдэхэн үү жигээр нарахаараа нисдэг юм штэ миний хүү нис нис. Хүү маань хэд хоног хамт байсан мó хүүтэйгээ тасацарсан байх ч вэ. Хүүгээ зодсоор байгаад явуулчлаа да. Монгол хүн юм чинь монгол хэлээ мэдэлгүй яах вэ? Хөөш. Энэ яагаад өнөөх чи машиндаа суухгүй байна? Чи яваач ээ. Над машин чи яагаад наашаа гүйж байгаа юм бэ? Наашаа гүйж. Гэ чи яаж байгаа юм? Чи яах гэж байгаа юм? Өвөө. Яава миний хүү? Би өвөөдөө үлдье. Юу гэж байгаа юм? Чи сургуульдаа явна штэ. Үгүй би явахгүй өвөө би гой гой байшин гой байшингууд гой тоглоом чи байгаа. Тэндээ оч чи өвөө чамайг зодно штэ. Аава та би танд хэлээ үстэй. Хүүхэд өөртөө дасч байг хэлээд байхад яасан хүний хэл ойлгохгүй юм. Нааш чи. Үгүй би дасгаагүй би дандаа Өө чи чамайг зоддог үстэй алив явъя бушуул. Уг нь дандаа зодсон юм да. Миний хүү болохгүй. Миний хүү яваа. Би явахгүй өвөө. Яах гэ энэ? Би явахгүй өвөө. Энд байж яах гэж өвөөдөө үлдье. Би Монголдоо үлдье өвөө. Юу гэж байгаа юм бэ? Энэ За Би өсөг хараад тэргээ хүрээд ирээлээ. Эргэж ирээд авъя гэж юу? Тэгээ тэгээ. Та хоёр минь сайн сууж идэм штэ. За баяртай би явлаа. Алив миний хүү бас энэ Монгол эр хүн чинь сөгдөж суудаггүй. Бидний өвөг дээд тэдээс сөгдөж байгаагүй. Миний хүү өвөөтэйгөө үлдэж яах гээвэ? Би өвөөдөө үлдээдгүй өвөө. Өвөө. Миний хөө энэ уул ус энэ ургамал амьтан энэ эцэг өвгөдийн аваа энэ миний хүүгийн эцэг өвгөдийн нутаг. Аргагүй миний хүү. Энэ бол чиний нутаг шүү миний хөө. Энд чи дураараа нисэж дураараа амьдрах ёстой нутаг чинь энэ шүү миний хөө. Өвөө. Намайг саагал дайлын хүүхдүүд Америк хүүхэд гэсэн би Монгол хүүхэдтэй өвөө. Монгол байлгүй яа. Миний судсаар Монгол цус урсж байгаа би Монгол хүүхэдтэй өвөө. Миний хүү чинь Монгол байлгүй яах юм миний хүү. Монгол жинхэнэ Монгол шүү дээ миний хүү. Аав нь хүүдээ айраг өгье. Айргаа морио унаараа миний хүү. Тэгээ өвөө. Өвөө харгаа идэ яа. Харгаа идэ. За Өвөө халын хар ууя..